Өөр асуулт асуух гэж байна. Алгаан би нэг асуулт асуучих. Энэ Белорусс улстай зээлийн гэрээний асуудлаар зөвшөлдсөх асуудал манай банкны хороогоор дэмжигдээд явсан байгаа. Тэр асуудал одоо хаана байгаа болоо? Зээлийн гэрээн дээр гарын үсэг зурсан болоо гэдгийг асуух гэсэн. Утгагүй сойрхон батлах гэж байна уу? За, 2 дугаар номерын микрофон. Ажлын хэсэг. За, Белорусстай байгуулсан зээлийн ерөнхий хэлэлцээр 2019 оны 4-р сарын 19 буюу өнгөрсөн 5 өдөр бол гарын үсэг зурсан байгаа. Ингээд одоо манайх бол энийг хүчин төгөлдөр бол дотоод процедурыг эхлүүлнэ. За, баярлалаа. Хэлцэж байгаа